Амар юмсан байна. Энэ тос нь нөгөө үеийн мөчийн цай гэдэг шүү дээ. Тийм үү? Гэхдээ яг энэ пакет шүү. Тос нь бол үе мөчинд маш сайн гэдэг. За ийм гоё юм. Ёстой гоё. Цай гэсэн нь өртөхгүй. Гоё байсан. Амттай. Байрлал гэж байна. Тос амтагдж байна бас. Стуж бол гоё байлаа. За одоо гарч ажлаа өмөлзуулнаа. За тэгээ ажил хөдөлмөрийн контент болохоор хүмүүс бага үздэг учраас за сайхан ажил хөдөлмөрийг бол багавтар оруулаад явуулж байгаа. За тэгээ хоолныхаа сайхан Монгол зоог шүрсийнхээ контентыг бол оруулдгаараа оруулаад та бүхэнтэйгээ уулзаад явна. За баяртай манайхаа ажилдаа гарлаа. Ялалзуулаад өгье ажлаа.